Сайн байна уу, баяр хүргэе. Та Спаситай болохыг мэдэхийн тулд вэ? Тийм. Та спаситах хэрэгтэй ба та энэ мэдээг сонсох зүйл зөвхөн та зөв шүү дээрээ байна. Өөрийн амьдралын төгсгөлд таны төгсөлт нь хамгийн сүүлийн газарт газар авна. Энэ нь сүйтгэсэн нөхцлөөс нь харагдана. Үүнийг навсанд эрхэмлэх амьдралд байх нь бурхантай байх газарт газар авна. Та хаана төгсөх нь таны өөрчлөлтийн хамааралтай. Хэрэв та Бурханд навсанд эрхэмлэхийг сонсохыг сонгосон бол зөв зам нь зөвхөн Иесус Христийг сахиж нэрийгүүгээр өөрийгөө нөхөрлөн үзэх юм. Хэрэв та өнөөдөр Иесус Христийг нэрийгээр сонгосон бол төгсөлтийн амьдрал авах болно. Та энэ үгсийг сэрээр чадахаар дуурайлан зүтгэхийн тулд Христийн эзэн, өнөөдөр би танд нөхөрлөн биш, хаан ба хүн авахыг итгэж байна. Би таны хөлс нь өөрийнхөө бүх гэмтлүүдийг авчирч байна. Хаантай нэрээр нэрийгээрээ өөрийнхөө сэтгэлдээ шилжүүлэхээр хүсэж байна. Аминь. Та энэгээрээ итгэлтэй болон сэрээр чадахын тулд өнөөдөр та тус амьдрал авчрах нь тэвчээртэй баацгаа аав нь баяртайгаар таныг хүлээн зөвшөөрнө. Энэ нь таны нэр нь нийт нэгдэл улсын номдын номд бичигдсэн байхыг илэрхийлэх юм..